Хин нэгний эдэлч хэрэглээ дуусан зүйл хогуулаад хаягдсан тохиолдол манай улсын хувьд тогтмол ажиглагддаг. Гэвч хог болгон хаягдвал биш юм. За үүнийг дахин боловсруулж өөр зүйл ашиглах арга ухааныг дэлхийн олон улс оронд ашигласаар өнөө хүрсэн. Харин манай улсын хувьд энэ оны 7-р сараас эхлэн хаягдал болсон зүйлээ эргэж ашиглах төсөл хэрэгжснээр нийслэлт гэхэд 100 гаруй өрхийн 20 бүлэг хэрэгцээгүй болсон зүйлсээрээ дахин эдлэл хэрэглэлийг бүтээж байна. Байгаль орчныг бохирдлоос хамгаалж байна. Хоёр дугаарт одоо бас зохих хэмжээний хэмнэлт гаргаж байна. Бага өртөгтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжийг бий болгож байна. Бас одоо иргэдийг бас янз бүрийн хаягдл материалыг ашиглаж янз бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм сэтгэлгээг бас өрнүүлж ажил болгож байна гэсэн ийм ашигтай тустай талууд бол байгаа. Уншаад дууссан сонин зурагдсан CD, нэг удаагийн сорвол, даавуу, цаасны үлдэгдлэр иргэд маш олон төрлийн бүтээл хийжээ. Сорвол пянц ашиглан хийсэн хананы цаг, за хуванцар савар хийсэн хогийн шүр, гэрийн хаяавч, ажлын бэйли зэрэг олон бүтээл өнөөдөр хөвлөлийнхний дорнд өртчихлээ. Хөөсөнцөр сав джинсний үдс ашиглан хийсэн дулаан баригт савыг хангуул дүүргийн 7-р харууны иргэн насан жаргал өөрийн амьдралын туршлага давамцлан бүтээжээ. Тэрээр бүтээлээ зах зээл 15,000 төгрөгөөр үнэлж байна. За харин гаднаас орж ирдэг үйлдвэрийн халуун баригчийн үн түүний хэлбэрийн үнээс дарын нэг дахин үнэтэй байх жишээтэй байна. Дахин ашигласан хог хаягдал хүрээлэн буй орчин эдийн засагт ямар хэмнэлт гаргаж болохыг эндээс харж болох юм аа. Энэ бол энэ одоо хамгийн гол дулааныг хадгалах юу нь бол одоо жимсний одоо хөөсөнцөр хаягдал сав байгаа юм. Тэрнийг энэ голд нь юунд нь хийгээд тэгээ дотор талын бол ундааны тетрабакын савар доторлсон. Энийгээ бол одоо хүнсний хэрэгцээнд ашиглах учраас бас аль болохоор одоо янз бүрийн хүнсний хэрэгцээнд шаардлага хангах үед янз бүрийн цав уу, скотч хэмтэн юмнуудыг одоо ил гаргахгүй юм байдлаар хийхийг л зорьсон. За ингээд гадна тал энэ юуныхаа савныхаа хөөсөнцрийнхэн гадна талыг бол бас юм картуун хаягдлын картуунаар бас барьж өгсөн. Ингээд гадуурны энэ джинсний үйлдвэрийн хаягдлын материалаар өнгө хийгээд нийслэлт нэг өдөрт 1100 тонн хог хаягдал бий болдог гэсэн судалгаад нэгдсэн үндэсний байгууллагаас өгч байна. Эрг аж ахуйн нэгжээс гаргасан хогийн 90% нь хогийн цэг рүү шууд явдаг бол үлдсэн хэдхэн хувь нь л дахин боловсруулагддаг. Иргэдийн хаягдлын ашиглан дахин бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд үндэсний 20 гаруй үйлдвэр хаягдал өөц зэргийг нийлүүлсэн байна. Хэмжээнд жил бүр 100,000 гаруй өрх сайн сайхан амьдрал үсэд ирдэг. Гэхдээ энэ хүмүүс нийгмийн харилцаанд орж чаддгүй. Тэгэхээр энэ аль болох энэ хүмүүсийг илүү ажлын дүртэй, туршлагатай, ажил олгохын шаардлага хангасан хэмжээнд зохион байгуулалтанд орох, бүлгийн үйл ажиллагаанд оролцуулах, мөн юмханаар юм хийх байдлаар өрх гэрээ чимэх, орчноо тогтчлуулах, орлого нэмэгдүүлэх бас нэг санаачлал болгож ингэж ажиллаж байгаа юм. Монголд 20-д хог хаягдал боловсруулах үйлдвэрүүд байна. Өнөөдөр бол зөвхөн 10 хүрэхгүй хувийн ашиглаж байна. Ер нь бол нийслэлийн хэмжээнд яамны зүгээс 2016 он гэхэд нэг 20% дахин боловсруулж яа гэсэн ийм зорилт тавьсан ажиллаж байгаа.